Аршаанд Зэлтэр Resort. Сэлэн аймгийн Түшиг сумын Аршааныг 1950 оны ихээр иргэд олон нийт нь дотор эрхтэн таван цулын эмчилгээнд зориулан хэрэглэж ирсэн бөгөөд ахмадын амралт, хүүхдийн сувилал нь энэхүү Аршааныг түшиглэж ажиллаж байсан түүхтэй. Уг Аршааныг 1960 он, 2025 онуудад хийгдсэн шинжилгээний үзүүлэлт олон жилийн практик хэрэглээг үндэслэж эмчилгээний журмаар хэрэглэх зөвлөмжийг Монголын Аршаан сувиллын нийгэмлэг гаргаж өгсөн болно. Улаанбаатар хотоос 430 км зайд орших Сэлэнг аймгийн Түшиг суманд шинээр үд хаалгаа нээж буй Аршаанд Зэлтэр Resort нь сумын баруун урд зүгт 12 км зайд байрлаж байна. Манайх нэг удаагийн хүлээн авалтанд 40-оос 45 хүн хүлээж авах боломжтой. Төрөл бүрийн амтат хоолоор үйлчлэхээс гадна караоке, интернет орчин, 380 вольтын цахилгаан үүсвэр, сууц болон Монгол гэр, спорт талбай, хүүхдийн тоглоомын талбай, байгалийн үзэсгэлэн зөкслөөсөн тав тухтай тансаг орчин таныг хүлээж байна. Харилцах утас 99 26 53 51 99 08 73 70. Аршаанд Зэлтэр Resort.